сэтгэлдээ нүүдлийн өргөнд зогссон Монгол овгийн нэгдэл дээр нүүбийн шилтгэн загарсан Монгол улсын налбаан дээр тусгаар тогтнож чамайг тунхаглан бичнэ. Эндийн төрөлж Айдуурны улсан дууран толгойд буурал сууж багадан хөгсөн ихийн сүү гадагш хийн цагт шүлгэн би чам дээрэн хүн шоловшиг орхоод сүүдрэн даржуулахтан эдгийг чинь цөмлөн шингэнэ боржгны боргод минь баугийн тавсран Ахтай хайрхны мөнхөж ас дөрвилоос авраг халимны сэрвээ шиг буурын мөнгөн долгис хүртэл аралт дэрэг хотойсон Монгол шарын даманаас ахтан ирс моцсон ороо ингэний ус мэд энэ насны анцхан заяа их сайхан Монгол минь оо Тонцгийн баг амьтдан биеийн хайр хүмүүсээ айдуу сайхан бүхнээ бусдаас битгий хармал хэрэггүй үгийн зэрэг зүрхийг нь бүү шатлууд хин нэгнээ харанхуй нэг рүү бүүдгэлээ очир хотын дашвар мордож буй удаан дээлтэй өгөн Монголын их амар амгалан морины хөлөөс чөдөр уйдаж шүрийн талбайг дах Монголын их амар амгалан цамдэржийн баударч миний Монголын тэнгэрийг эсгэх гэж бусдын мод харавдаггүй миний Монголын тэнгэрт эрхлэх гэж бусдын мод шохоохдаг юм баяргүйгийн ичин борлоо зэрэг авсаар буудуулж сум хүрхгүй зээжний надсад их орон минь би арлааны эрдэн очир тэгээ үеийн яруу найргийн урд хотын их борхтын энэ гайхамшигт дархан цэцүүлсэн мөрөддөр эрхэм хүнд зоч та бүхнийхэн элвчийн амар амгалан гайтгаж үгийн яруу утгын гүнийг хайгч их утга зохиол яруу найрт дурлагсад та бүхнийхээ өмнө 41 удаагийн оны шилдэг шүлэг шалгаруулах их шигдэн дэлхийн хишигт яруу найрчийг тодруулах бодор цом яруу найргийн их наадам өндөр үрдэн нээж байна. Ихэнх төлөөлөө яруу найргийн төлөө зүрх сэтгэлийн зориулсан их шигдэнд охид хөвгүүд эрхэм хүндэт үзэгчтэй үе үеийн найрагчдаа энэ жил 41 дахь удаага зохион байгуулагдаж байгаа Бохор зам хэмээх энэхүү арга хэмжээг анх Монголын зохиолчдын нэрлэл Монголын үндэсний телевиз хамтран жил бүр уламжлал болгон зохион байгуулахаар шийдэж байсан аз тэртээ 41 жилийн тэртээ байлээ. Олон үеийн өвөдөц уран зохиолт хайртай олон үзэгчид өндөр дээд яруу найрагчдын төвжээлэн та бүхнийхээ өмнө өндөр үүдийг нээдэг Бохор зам хэмээх энэхүү арга хэмжээг энэ удаад өнөө үеийн зохиолчид бид төвжээлэн хүргэж байна. Бохор зам бишиг удаагийн яруу найргийн их наадмыг Монгол улсын соёлын даваа зүтгэлтэн зохиолч яруу найрагч Бямбагийн саран туяаийнхөө хөтлөн эхлүүлж байна. Энэ удаагийн Бохор замыг надтай хамтран хөтлөхөөр Монголын зохиолчдын эвлэлийн шагнал Бохор замын эзэн Нормын ган тулаг. Одоо та бүхний өмнө 41 удаагийн Бохор зам энэ сайхан наадмыг уртын дооны аялал сайхан шурамхайгаар эхлүүлж өгнө гэмээр үндэсний урлагийн их театрын гоцол дуучин Монгол улсын гавьяат жүжигчин гам хуйгийн инфатер морин хуурч завид баатар наран хүндэтгэн өрж байна.
За морин хуурч Игватартаа баярлалаа. Болор цом хэмээх энэхүү наадмын танхимын жаврыг үргэж сайхан аялал тавлаж өглөө. Ингээд та бүхний өмнө энэхүү болор цом 41 наадмыг нээж өгнө үү гэмээр Монголын зохиолчдын нэвлийн удирдах зөвлөлийн дарга Монгол улсын соёлын гарьяар зүтгэртэн болор цомын хошоо авраг Баяргүйгийн эрчим хурлаа таныг урьж байна. Монгол улсын соёлын гарьяар зүтгэртэн Назагдагчийн шагналт болор цомын хошоо эзэн Баяргүйгийн эрчим хурлаа. За сайн байцгаана уу? Эрхэм та бүхнийхээ болор цомтой үдшийн амар амгалан айлтан мэдчилье. Та бүхний болор сэтгэлд талархам ихий. Маш баярлалаа. Бүгдээрээ. Аа цагийн уртыг туулан одоо ирээдүй маргаашиг болгон өчигдөр өнөөдрийн түүхийг хүрнэх үгийн яруу дарагчдыг цуглуулдаг болор цом яруу найргийн наадам маань 41 дахь удаагаар эрхэм та бүхнийхээ өмнө соёл хүн төрлөختөнд их хэл соёлоор дээдлдэг яруу сайхан гайхамшигт монгол хэлнийхээ их шигшин чанарыг өөрийнхөө амин сүнс гэж бодож явдаг та бүхний өмнө өндөр үдээр нээж өргөн олон та бүхнийг урьж байна. Цаг хугацаа гэдэг өөрийн гэсэн хатуу хуультай бөгөөд түүний ард юу үлдэж чадах вэ гэдгийг та бидний хинэн чанартай мэдэж чаддаггүй. Гэвч өөрсдийн хүсэл зорилгоор яруу үгсийн уран дарахыг бүтээж ямагт монгол хэлнийхээ гайхамшигыг дархалсаар явахаас их мөнх тэнгэрт эзэн Чингисийн байгуулсан Монгол улс маань эдгэгийн энэ сайхан орн маань алтан соёлт далбаатай ганцог ард олон тав хүнтэйгээр цуг ашиг мөнхийн бүтгийг олно гэж аршаан балгасан мэт итгэж явдаг хүмүүс бол яруу найрагчид юм. Тэдний гэгэн сэтгэл үрдийн эх орныхон төлөө гэсэн үзэл үнэнч сайхан хайр үргэлж монголоо гэж бодож явдаг нарийн сайхан зөв бэлгэн өдгөө тавьдныг хүчин золгуулад байна. Яруу найраггүй монгол түмэн гэж хизээч байгаагүй түнчлэн яруу гიშггүй монгол хэл гэж хизээч байхгүй. Тийм учраас өнөөдөр бид хэдийгээр он цагийн энэ их довтлогоо олон соёлын нөлөөгөөр монгол хэлний маань яруу сайхан чанарууд түнчлэн бидний ахуй нүүдэлчин ахуйхаа бүх зүйлээс бид алгуурхан холдож дэлхийн нийтийн олон соёлын хандлагад уусан алдаж байгаа боловч та бидний жинхэнэ турмал оршихуй бол монгол их хэл яруу найргийн маань оршихгүй юм аа. Тийм болохоор монгол хэлээр дээдлэн цуглагч та бүхэндээ уртнаас удаан жаргал хүсэж өнөөдөр бүрэлдсэн ирж энэ болор цом яруу найргийнхаа наадмыг үзэж байгаа та бүхний айл гэрийн хоймор бүхэнд алдартай яруу найрагч төрж ашиг мөнхийн бэлэг дэмбэрэл оршоон байхын гэгэн ёроолыг эхлээд яруу найрагчдынхаа өмнөөс та бүхэндээ өргөн төвшүүлье. Өнөөдөр 41 жилийн турш зохион байгуулагдаж байгаа болор цом яруу найргийн наадмын маань өргөн хойморт өвгөн буурал тангадын гарсангаас ахуулаад үлгээдээ үнэгчлэх жоохон хүүгээ орхиод нэмэндээ сүртээ ирсэн залуухан ижийг хүртэл цугласан байна. Энэ бүхэн яагаад юм бэ? Яагаад гэвэл бид монгол хэлнийхээ сайхныг л бахархахын тулд монгол гэдэг нэгэн нэрийг ертөнцийн чихнээ дуурсгадаг яруу найрагч авьяаснуудаа хөх үндэсний галыг мансан тэр сайхан хүмүүсээрээ бахархахын тулд энэ тэнгэр цуглаж байгаа юм. Монголыг бид монгол хэлнийх нь гүн бат аршуугаар монгол хэлнийх нь утга гүнзгий чанараар монгол хэлийн баган мэт манаж байгаа яруу найрагчдаар төсөөлж болно. Тэгэх юм бол алдахгүй. Тийм учраас өнөөдөр өргөн дэлхийд монгол гэдэг сайхан нэрийг дуурсган өдгөө монгол хэлээр бичиж байгаа яруу найрагч бүхний үгийнх нь сүү ариун байж үзэгнийх нь бих хатахгүй байхын үлзийтэй өрөөлийг халуун алга ташлаараар өргөж омог тиймрийг нь ялгаацгаая. Ингээд Монголын яруу найргийн дэвжээг түмэн олон уншигчтайгаар холбодог, оны шилдэг шалгаруулдаг, оноотой алдаатай хэрнээ цаг ямагт хүмүүний сэтгэлийн галыг бадраасан яруу найргийн болор цом наадам ихэлснийг та бүхэндээ зарлан тунхаглаж байна. Яруу гişгийн янжил хам бурхан өрөг биднийг эвэ болохгүй. Монгол нүүх орших болохгүй. Тусгай бүхний өдрөөр болж байгаа яруу найргийн наадам маань их оронч элгэн садан та бидний зүрх сэтгэл монгол гэдэг сайхан хэлийг ижил сүмэд эргүүлэн сануулах болохгүй. Монгол хэлний яруу чанар бадартгаа монгол нүүх орших. Баярлалаа та бүхэндээ.
Баярлалаа. Монголын тохиолдлын эмчнэрийг энийг сайхан өргөөний хүсэг хөдөлж яваа эрхэмсэг хатагтай яруу найрагч Баяр хүүгийн эчин хорлоодоо бүх үзэгчид бүх найрагчдын өмнөөс халуун баяр хүргэе. Одоо та бүхэн Өөрийн аялалгоо ховж авъя шүлэг. Бацхийн аялалгүй Монгол Улсын ардын жүжигчин нутаг шүтэн дуугаар аяд дууны мэдчилгээ өргөх болно. Нарны чин наштар болдогдоо Ороо санааги тайган унамиха Уян хишгийг дахнага одоёна Саднач бүртейсэн ээжидэ Долгодочхоо санчта харгүй минь тэгшрэ ирдэгидэ самса шархра урумчхоо турсондо сайриг мердике яунода хайрханда өргөдочхоо Тэний ядга арилласа байдагна Отай тухте нутна шүтгэрэ Охап бодол минь оожрагчэ болдогно Самса шархрах урчхаа турсундо сайниг мердике яунода Монгол Улсын гавь жүжигчин Усны ихэн давантай танд баярлалаа. Ийхүү оны шилдэг шүлэг шалгаруулах, эрхшилтэн тхийн хишигт их найрагчийг тодорхойлох болор цом яруу найргийн их наадам эхэлж байна. Бүгдээрээ дахиад нэг халуун баяр хүргэе. Одоо ингээд энэ удаагийн яруу найргийн их наадамд хот хөдөөгийн 131 яруу найрагч уран бүтээлээ ирүүлснээс шүүгчдийн тусгай бүрэлдэхүүн шүүн тунгааж хоёр дахь шатанд буюу энэ тайзнаа шүлэг уншихаар 21 шилдэг яруу найрагч шалгарсан. Энэхүү 21 шилдэг яруу найрагчаас дараагийн шатанд 10 найрагч үлдэн 10 найрагчаас шилдэг 5 яруу найрагч мөн шалгаршуултан ингээд шилдэг 5 найрагчаас энэ жилийн болор цомын тэргүү найрагч тодорноо. Ингээд эхний дүүзэд шүлгэн унших яруу найрагчдыг энэ эрхэмсэг тайзнан урьж байна. Яруу найрагч ан хоёр. Яруу найрагч ахтуу хоёр. Яруу найрагч Баасан сүрэн. Яруу найрагч Батсайхан. Яруу найрагч Батхүрд. Яруу найрагч Бүргэд. Яруу найрагч Ган тулга. Яруу найрагч Ган хүрэл. Болор цомын эзэн яруу найрагч Галсан сүх. Яруу найрагч Дэвэ жаргал. Ийхүү 10 найрагч тайзнан гарч ирж байна. Одоо та бүхэндээ болор цом 41 энэхүү арга хэмжээний шүүн явуулах шүүгчдийн бүрэлдэхүүнийг танилцуулъя.
За шүүгчдийн бүрэлдэхүүнийг танилцуулъя. Болорцсон яруу найргийн их наадмын шүүгчээр Монгол улсын соёлын гавь зүтгэлтэн их зохиолч Нацагдэржийн шагналд зохиолч судлаач хэл бичгийн ухааны доктор Үржингийн Хүрлбаатар. Шүүгчээр Монгол улсын шинжлэх ухааны гавь зүтгэлтэн Нацагдэржийн шагналд утга зохиол судлаач шүүмжлэгч хэл бичгийн шинжлэх ухааны доктор профессор Санжаагийн байгаль сайхан. Шүүгчээр Монголын зохиолчдын эвлэлийн удирдах зөвлөлийн гишүүн яруу найргийн үндэсний төвийн тэргүүн Монголын зохиолчдын эвлэлийн болон сэр удын нэрмжил шагналт яруу найрагч Ням жаргалын Меншин сайхан. Шүүгчээр Монголын зохиолчдын эвлэлийн удирдах зөвлөлийн гишүүн шүүм судлалын үндэсний төвийн тэргүүн хэл бичгийн ухааны доктор дэд профессор утга зохиол судлаа шүүмжлэгч Алтан гэрлийн мөн хөргөл. Шүүгчээр Монголын зохиолчдын эвлэлийн удирдах зөвлөлийн гишүүн хэл бичгийн ухааны доктор дэд профессор Шараагийн Баттүр. Болор цомын эзэн яруу найрагч шагдрын лам дөржмаа. За энэ бидэнд өгсөн юм дээр мөн хөргөл докторийн манд ир байгаа минь эхний шүлтийн юм дээр андуурсан бахаа гэж бодож байна. Баттар байгаа юм дээ. За ингээд болорцсон наадам 41 жилийн туршид тогтсон нэгэн сайхан уламжлал байдаг. Энэ юу вэ гэхээр өмнөх жилийн болорцсон наадмын дөрөв Эгшилэн тэхийн хишигт яруу найрагч дараа жилийн болорцомоо нээж медалийн шүлэг уншдаг байгаа. Ингээд та бүхэн болорцсон 40 наадмын тэргүүн байрын эзэн Эгшилэн тэхийн хишигт яруу найрагч Мягмарын амар хүүг тайзнаа уран зарж байна. Ай нарны амгалан дэрья. Бясалгагчид гэж хүлэгэлье. Эйнштейний нэрт Пифагорын томьёо Менделеевийн онолд энэ жигүүртэй гурван эрхэм юр харьяалагдахгүй. Харин дагнас, дарс, шүлгэс, зургас, хөгжмөстэй хамаатуулахын дийн ялгалд цуг оршдог. Зураач яруу найрагч хөгжмийн зохиолч гурвын цуслангийн байшингууд айн төгөж чандмалж дүнхийдэг эгшгэн дүгссэн үгэн зургуудээр энэ гурван ертөнц хилэлдэг. Яг дунд хорон зайдан цэцгэс тохирч янжин лам бурхан агаарт завилан залбирэн суудаг. Найрагч зураач хөгжмийн зохиолч гурвын найрын ширээ усан дунд голлон оршдог. Шатрын ард шарцны урд учирдаг эрхмүүд шар наран бол хоногудад хаяахан уулздаг. Жинжин жингэнүүлэн зүнц харшуулахт нь жигтэйхэн баясаж янжин лам бурхан инээмсгэлдэг. Хөгжмөн тоглон ихэд баясаад хөлөөн үргэсэн жигтэйн бүжгэлж байдаг. Дарсны халуун үгийн хөлчүүнд жигүүрсэн авиаснуудыг далавчилсан зураг шүлэг аялгуунууд нь тойрон нисэж байдаг. Хин хинэн өргөмжлөн алтан синтэд зам суухтан дэг хэмэнгүй дали бетхон нарыгч тоохоргүй болсон байдаг. Мөлүүхэн уран сайхамчид тэдний сахин доогуур мөрөн дээрэн гიშгүүлсэн мэт навтайсаар байдаг. Уй ихэн дуун чангаран ширээ шахтан үсцэн хондогнууд нь хунд нуурыг бүжилж байдаг. Өнгө зураас үсэг тэмдгүү дээрэлжлэн өмнө хоогоор нь сүлжин жүжиглж байдаг. Хөгжмийн зохиолч найрагч зураач гурав яваандан хөрөлт ертөнцөө сангижирч дотоод бясалгалд автдаг. Хүн төрлөختний сайн сайхны төлөө тэд хүмсгөн зангидж нүдэн аним бодлогоширдаг. Тэмтэр тундар гიშгэх бясалгагчдыг сугдан харихын тэр гурван айлын хүүхдүүдэд хэвшил болсон байдаг. Эцэгтэй нарын өвлөл зэмлэл санаа алдууд энэ гурван айлын заншил болсон байдаг. Цуслангийн байшингуудын дундаас салаалсан жимүүд зунжин зүлгэн дээгүүр цацарсан нар шиг үзэгдэж байдаг. Зураг шүлэг аялгуун шивүүдл ил төглөөс нисэлтэн
зугаасагч хүмүүн таны таашаал руу хөвөрс цөөрөл байдаг дээрх алтан авьяаснуудын бодор тунгалаг онгодоор дэлхий уянгалан нар зөв эргэсээр байдаг. Бодор самын эзэн яруу найрагч амар хүлээн баярлалаа. Одоо та бүхний өмнө Овсэнгийн улаан гомсомын харьяат залуу яруу найрагч ан хоёрaan өрж байна. Гэрэл тэнгийн зүг. Гэрэл тэнгийн зүг өөрийгөө хөлдөөж 3000-ны дараа гисгэд минь гизгэрчин нөхөд ариун бие орох болно. Гэрэл зүг өөрийгөө хөлдөөж 360-ны гэлээхэд минь гараарчин нөхөд уруулан бот болно. Гэрэл тэнгийн зүг өөрийгөө шатааж 300-ны дараа сарнихад минь гизгэрчин нөхөд нулимсан орч болно. Гэрэл өөрөгчин шат 300-ны дараа хоосон чанарт үлдэхэд минь гараарчин нөхөд сормуулсан хайжлах болно. Гэрэл тэнгийн зүг өөрийгөө гатааж 3 орны дараа хүн чулуу гэхэд минь гизгэрчин нөхөд улаан тэнгисийг хэмжих болно. Гэрэл тэнгийн зүг өөрийгөө хатааж 3 жилийн дараа гунхан гэхэд минь гараарчин нөхөд мутрийг тань зурх болно. Гэрэл тэнгийн зүг өөрийг чинь ширтэж 3 сарын дараа мартагдахт минь гараарчин нөхөд хэвлээд тань элчин юулах болно. Гэрэл тэнгийн зүг өөрийг чинь ширтэж 3-7 хоног зүхүүлэхэд минь гизгийг чинь нөхөд галбираар тань орох болно. Гэрэл тэнгийн зүг мартагдана. За яруу найрагч анх хоёртаа баярлалаа. Дараагийн яруу найрагч Хинтээ аймгийн харьяат интервью сэтгүүл сайтын ерөнхий редактор, Монголын зохиолчдын эвлэлийн болон Сиродын нэрэмжит шагналт Балд оржийн Алтан хуйгийг та бүхний хоомд өрн зарж байна. Эртний мөрний эрэгт бичлэг хэлье. 1 зорих бүр улам алсрах зүүдний гүнээс ширтэх нүдний хичнээн сүрдэм аврагуулахыг хүчил винтовын ол төмрөөс асуун хаягдж мартагдсан атлаа мөнхийн айцаар хучих хуучны хэрэм цайз шиг сэтгэлийг хоослохоор цагийн хувирал үзүүлэх өчүүхэн шинжгүй цасны амьсгал борооны чимээгээр сэтгэлийг хулдж биеийг хүчсэн салхинд үл цавчих тэрэл нүднээс санаашрлын манан 100 дурсахгүй 2 манан хүлгсэн их усны дэргэд олон зууныг мөчрөөсөө уйж хадгалсан дурсамжийн их хөвч хэн нэгний амтд зүүдний төгсгөлд хизээд хаврыг өрөхгүй шиг аниргүй нам гүм хаа нэгтэйгээс бугын өвс гიშгэлэх дуулдаж харанхуй хөвчөөс гэгээ татуулан шууд тэнгэрт гарахад аниргүй нам гүмийг цуу татсан мөнөөх буг сэтгэлийн минь аглаг буйд ганцаардал руу нэвтрэх шиг болно. Тунгалаг солирын үтгсэн шиг тийм гоё гунийг бийжээд пуулсан замын уртад үнэн байхгүй итгүүлэн өнгийгөө дотогш тонгойл мөнөөх бугын өөдөөс ширтэх нүд даанч хэнэггүй үзэгдэн буруу эмсэн цайгаа дарийн утаатай чанаж эрсэн нойтон гөлөм дээр алжаал тайлан нарны туяа моддын үндэсээс амилхаас үртэн нохтын хүчирхэг дуун өглөө бүрэн омогт давлгаа цахтуулан урсах мөрөн энд он жилүүд өдөр сарыг бүтээж өгсөн цагийн дэнсэнд залуугаараа үлдсэн усны дэргэд цад буурал наран нойрог нүдෑвчин 4 оюун санаа хизээд байгалийн хүчнээс илүүгүй одоо би бүгд мартагдахыг хүснэ. Автогийн найрагчдаа баярлалаа. Одоо та бүхний өмнө Аранхангийн эргэн мандал сумын монгол яруу найрагч Баасан сүрэн өрж байна. Дөрвөн цагийн аяц. Үрээгүй загчтан хариу хүлээн
хүлээн шивэн толгой задлан цэнхэр нууран цэнхэр тогрууд орхиж цэцгийн хоосон иш салхи зүсэн үртлээ. Бэлчээр холдохын хэрээр сүл давтарч үнэ тугал мөөрөлдсөн жихүүн үдэш ирнэ. Билийн сахилдаг шар гэрлэн асааж бие сэтгэл салан одохын салхиар угаалдан цагийн тоосноо салхи үүрэн унах харгууд цагаан тарин зүрхний янцэг зөөлөн шүргэн будаан чинээ нар үүл мөрдөн зүтгэж бурхны чимээг аглагын дайдал орхих ачнаа. Завцаах талаар битүү цантай мөрдөн цасан шуурган дуруудсан адууган одон туун жин одод бүхүүнээр инээх алсыг дөрөөлн довтлохгүй жихүүн ертөнцийн зовлон аргалын утаанд үдээцнэм хандгаан сүндэс ургаан чагнан тэрэж хайр мэлтэрсэн нүдэндээ шин дэлхийг бүтээн шүнтгэр хушуундаан сүү амссан зүүдэн шүнийн сарны дор яргуун дэлбэн дүрөндөө авдрын нүүрэн дээр нав хадан арын зохионд зүсцэсвийн ишиг тоглон араажуугаар төл таван эрдэн сангинаж алтан зул цэцгийн ботхон дэлбээ 10 зүгтэн дэлгэрнэм амгалан ногоон уулсын үндэс бүхэн цэцэглэж амин талын ирчис шүүдэр хүлгэн шимжин үд дундын орчинд нар тоонолсон засарч үрдийн нөтөргөө үйлсэн шившин бороо цайрлаа. Цадсан хурганы сүүл халивран бэлгэж цадаг түүхийн шуурга цэцгийн гүл дамран өнөг амрилсан өсөн төрчхүн дууг урхан сар аялах даамж хурдан юм ахаад л намаржаа. Зэлхээ унганы яруусал хийлэн жавтас зингийн хоосон агаарыг навч тэмтрэх дунгийн дуу зүрхнийхэн ууг ивэр үрээгээр гоцлон тэнгэр сэчхүү зүүн урдаас засан малгаалж тоо дүншгүй намар нүмрэн ирнэ. За та бүхнийхээ өмнө одоо Хөвсгөл аймгийн Жаргалан сумын харьяа Лавсрангийн Батсайхан яруу найрагчийг урин залж байна. Өөрийнхөө тийм цаана. Нэгэн аялгууны хөв бутсан гитарын гоног шиг намрын бороо. Нэгсгэр үдэш нойтон алгаараа хацгийг нь шүргэхэд чиний үнсэлтийн хэнцэр саргуудыг борооны нүднээс нуугаад үдшийн цаад руу ниссэн шууд яг тэндээ дэвсээр л гоймит цаг хугацаа алгаа надад үснээс нь сугран хийсэх буурал ширхгүүд тэнгэрийн хаяагаар гангалах мэт намрын тогруудын цуваг харж үйлсийн дээр үүл шиг мэт ганцаардын салхин дунд өөрийнхөө нэрсэн нэгэн навчны жиргээ дутсан намрын улаасны үзэмжгүй сүүлийн дор цөхөртлөө хүлээсэн ансгаар дүүрэн борон тусдуудын чивчирсэн өнгийг сонсоход нэгэн бүсгийн бүтгэн инээмсэглэл яг эндээ сонсох цорол буймит цаг хугацаа алгаа надад нисэн өнгөрөх цагийн сүүхний цонхоор ягаан альчуур хийсэх мэт урт үчийг үтэх гэж салхины хумснаас нуугдсан намрын шар навчны гунгаар хүлээхийн анирдун өөрийнхөө нэрсэ. Нэгэн бүсгийн нэмсгэл хүссэн хаврын салхины тунгалаг уруул дээр холын тогруудын жимийг хайж үчийн тэнгэрийг тэмтэрхэд нэмэрэн хайдах цасан ширхэгний цантаа дүрцэн хүүтэн амьсгаан төрсөн мэт цаг хугацаа алгаа надад нэгэн цэцэгний хэнцэр дивнаа. Хуучирсан дээлийн зах шиг түүхийн цавдар сагд хацар хайхаагаад жимүүдээс уярна. Халтарсан цаг хугацаанаа мөнхөрсөн гүнэгт буруунд бол эргэн яран ирлэн бөөж мордоод явхад 30 татарын гисэн
тууран чимээгээр илэгдэж Талын баатрын эцэг дом биш гүрнэ. Гүр хааны хангал сүдтэй тайга гүйшмэргийн шикий удгийн бачарнаас гүрэн Монголын эзэн хаанаас сүр Тэнгэрийн нуул газрын судсан дулгшин Бэлинхэн овонд Бэлинхэн чулуу овонд нөргөж бэлчирсэн булгаас нь адисал ямсаад мордноо бид. Биндэр намын тэнгэрт одод ирэлсэн шөнөөр бичилдэл хянизэн хадаар амбахаргаж бэлэг уюуна хэлмэн далаад сэлж явнаа өрсөн. Хан тэнгэр хатан дэлхээдэн нөргөлөргөж хаадын тэнгэр цацал өргөсөн шүлгийг нь болгоохтун дээдэсмэн хаана тушаалтаа гог зэргүүдийн чинь бууж өгөөг нь болгоохтун хүмж эзэлсэн дэлхийн хязгаарыг чинь хөвдсөн ном зуунууд манаж ирснийг нь болгоохтун хөв заяана төрөгдөм дур хүйтэй сэлмэнэ эрдээр ас шоунснийг минь ойлгоохтун 200 зааг дээр хааныг минь өлгөөцсөн эх оронтой юм чинь хаан дуудаж цаадуулсан ч би яахгүй хасуу тамтаа нууд тушаалтаахан хаадын гэрчтэй эрлэгт очих юм болохоор За, өргөдөө баярлалаа. Манай бүргэлд бол Одрол том наадам хэлбэл дуудаа зөвлөгөө уншиж байгаа. Босоо Монгол бичгээрээ зөвлөгөө унших байхыг одоо харах сайхан байна. Манай ардын багш Эрдэнэтэн зохиолч Дашнын багшийн маань одоо шав ийм найрагч байгаа. Одоо та бүхнийхээ өмнө Дундгойнгийн сайн цагаан сумын харайт Монголын зохиолчдын эвдийн шагналт яруу найрагч Эрдэнэ баярын ган толгыг өрж байна. Сэтгэлийн шугуйд сэтгэлийн хөх шугуйд модод сая гөлгөлж сэмэрч ханзарсан сасны цоохойгоос ертөнцийн гэрэлтнүүд сэтгэшгүйе тунгад бусан харцаан урсган үе түмэн газрын судас энлогшиж үүрээр дэгдэг сахин үдшээр сэвгнэн боссон согоо үрэн дэж яваа ихэнтийг төлөөдөн туруу шил биег өгсөөд орчлонгийн цэцгэс самирлаж тург халуун цээжинд нь одод нэг нэгээр шингээд тунгалагшиж айсвий цагийн хөхөд ингэр эвэрдээр нурган сэтгэл мөнхөд урган сэтгэлийн цэнхэр шугыг хүмүүс зорин ирж сэнсэн цагаан буе наран тушаа шарж сэлүүр цахлаа бүсээ усан дотор минь унган хорвоогийн хамгийн буйдын газрын хорог наран орой мандаж өглөө жаргадагтал хосгүй сонгодог цаг хугацаа үлжиг үргэлжлэн шүлэг тарьдаг салхи үүдэн займчаар хийсч шүүдрэр зуусан өвсөнд манан салгарч өнжөөд шүүр салтам их баярын дунд төрөвчийн өрөөсөл тодрон сэтгэл мөнхөд тодрон сэтгэлийн удаан шугыг өвгөл нисч нятхас бууж сэрүүн гэрлийн өмөргөдөр сун одож намар надайч сэрлийн алтан тооноор шүхэрдэн буух ганц навчийг л өрөвдөн үнтэй өвлөрч бороотой зүгас гарч байдаг үрдийн биш зуурдын үүдэн хэвнэг навсад үргэлж мөнхийн гэгэм байх гэж бодол зам огторгүй цаалж дэлхийн бөмбөрцгийг ивэж онхид өөрдүгэн шуурч найгадаг хөхөц цэнхэр удаан шугын орой ганц эзэн савдаг нь үеийн үртэй тэр яруу гөрөөс сэтгэл мөнхөд амьдрнаа. Баярлалаа. Одоо та бүхнийг хооцгийн богцмын өгөө Монголын зохиолчдын эвлэлийн шагналт яруу найрагч ган хөрлийг өрж байна. Алтай нутгаас иршүүлэн дуудаж байна. Бурхны оршихуйн тухай төсөөлтөө тийм ялгалаар батгалсан шүлгэн уншаа. Бурхан харагдалгүй хамт байж мэдэгдэлгүй өвдөг, үдэгдэлгүй цог үлдэж, хилэлгүй авдаг, дотор минь оршдог, ангид байдаг, дуудахад ис хариулагч, үргэлж сонсдог.
Учралдаж, харцалдаж, ядгалгүй ханддаг, унтхуйдаж, сэрхүйдэж нэг л янзаар тонорч байдаг. Бурхны төгөлдрөл агшингэн төсөөлөхөд сүсэг бишрэл төрдөг. Төгс зогцолт нь нэгшгэд сүжиг итгэл төлждгөө. Бурхан хүн бүхэн сэтгэлдээ шивнэн залбирэн мөрөгдөг. Хүсэл сэтгэлийг нь сонсон гэдэг бүгд найдаг итгэдэг. Бурханыг эгэл ертөнцийн төв түмэн хүслийн дагаа ийхүү эрчлэн нөмрөх тусам элдв сандуугүй эдэр нэгүүлгүй сов антран түгэн дэлгэрдэг. Бурханаас үхэл болоод амьдралын ялгаа үл харагдан үнэн болоод хуурмгийн дэлс үл анзаарагдан инээд болоод нөлөвсний чимээж үл сонсогдон ирэх болоод уцхийн утаадавч ис болно. Бурхандаа аврал найдалгаа зөвхөн даатхан орхин аврах найдах бүхэн бий гэдэгт үл эргэлзэн Бурхантай нүүр зогхохоородсон нөхцөн цагийн хүмүүс очирдог байх. Эгэлгүй заяандаж төрөх ирээдүйн цагийн хүмүүс ахаа байгаа. Бурхан руу зовхын цагт хүмүүс аврал хаан тэмүүлдэг. Жаргахын цагтаа харин эвгээлийн умартан холбодгоо. Өргөл өргөж нөмөр хайх өчүүхэн бидний амьдралыг үнэндээ үл ажран төгс аниргүй гэж Бурхан бүтээн оршдог байгаа. За баярлалаа. Эрс зэргүүд эх орныхоо хөлийг манж байдаг бол эх шигтэнд найрагчид эх орныхоо зүрхийг манаж байдаг гэж би боддог юм. Эх орны зүрх гэдэг бол их сайхан монгол хэл маань юм аа. Ингээд болор цам наадам тэртээ 41 жилийн өмнө эхэлж байсан. Тэгээд энэ наадмаас хүмүүс бас хуучин яруу найрагчтай харж сурсан, таньдаг, шүлгийг нь мэддэг, цээжилдэг, дагаж уншдаг хүмүүсээ бас хүлээж байдаг. Гэтэл цаг хугацаа 40 жилийг алсарсан байна гэдгийг хэдүүлээ бас бодох хэрэгтэй баха. Энэ жил болор цамд шин залуус их орж ирсэн. За биднээс та бүхний хүсдэг тэдгээр болор цамын эзэд ахмадууд маань ихэнх нь 80, 90 нас хүрсэн, ихэнх нь тэнгэр дэвшсэн гэд ер нь салбар бүхэн шин залуусаар солигдож, шинжлэгдэж байгаа. Энэ харин наадамд зөвхөн залуучуудтай үзэлцгээр 90 оныг төлөөлж нэгэн уран бүтээлч, нэгэн яруу найрагч шүлгээ дуудахаар хүлээж байгаа. Энэ бол Хинтээ анжийн харьяат 90 оны төлөөлөл модернист фронтын командлагч сүүлчийн самурай Гасан сүх. Дижит багийн Гасан сүхтэй хүндэт гэлтэйгээр өрнөж орж байна. Энэ орон мэндийг хүргэе. Жил болгоны 3 сарын 21-нд дэлхийн яруу найргийн өдөр гэж тэмдэглэдэг үлээ. Тэгэхээр дэлхийн яруу найргийн өдөр гэдэг шинэ шүлгээ уншаа. Дэлхийн яруу найргийн өдөр. Хэн нэгэнд зориулсан шүлэг хэрэггүй цаас хизээж болохгүй. Бичиг мэдэхгүй бүр сохор хомьёорыг биднээс өөр бартах хүнгүй. Цөөрөм рүү үсэрсэн мэлхий сүлхийтэд ус талгуулсныг баяа анх сонсож бичгэлсэн. Хүмүүний сэтгэлийг хөдөлгөж чадахгүй бол хөнгөн биеийг хөшиг хэрэггүй гэж хэн хэлсэн бэ? Яруу найраг бол торгууд инээ тэрэ гэж яагаад чойн юм хэлснээр ч ойлгосон ордны шүлэгч болсноор ли байвэ ойлгохтой шүлэгч бичгээ боллоо гэд сартай нөхөрлсөн. Шүлэг гэдэг онгодын идеологиос шуудад тэнгэрийн харьяат болохоос аргагүй. Авиас гэдэг урд насны дадлаасаа адхан холдогч арга чарга байхгүй. За, асуултанд баярлалаа. Манай зохиолч Сараа ихч маань тэгсэн. Ганцлага би галсаага зарлчихъя даа гэдэг. Яг бид хоёр нөгөө ээлжиж зарлаад галсаа над дээр таарсан байсан. Тэгээд 90-ад оныхын бие биендээ ийм хайртай гоё. Тэгээд би хийгээд гэж байгаа.
Тэггүй яах вэ? Тэгээд одоо үнэхээр яруу найргийн наадам сайхан одоо нөгөө бадарч ах заримдаа Бямба маань хайчуутай гэдэг шиг хаяа би ч бас хажууд тийшээ хараад сараагч маань хайчуутай гэдэг. Энэ ням тавга хардаас дуудаад байт юм уу яа гэх. Тэгээ одоо үе ингээд намайг бол бас хэлсэн их өндөр чанга дуугаар чи нөгөө чахарч орилохгүй шүү гэж бид өөр нэг харилцан тохиролцоод орж ирсэн байгаа. Тэгээ би аядуу намуухан сараагчуд бас нэг дуугаа жаахан өндөрсгөөд ингээ хоёлоо болчих واخаа гэж ингээ бодож байгаа. Бид хоёр болж гэнэ үгүй юу? Та хэлээ тэгээд. За, баярлалаа. Одоо та бүхнийхээ өмнө Ховдынгийн хараад яруу найрагч Дэвэж Яргал таныг урьж байна. Асганы хэлтэрхий өнгөрсөөр уул болдог талд адууны хөхөл мэт сул өвс ганхаж байдгсан амгаан чимээ салхины баруунтай хатхад амгалан өвөмөр зүудийг орчлон илгээдгсэн сүнсийг нь ахуйн шаналгаа бүхийн тамгалсан сэтгэл тамирдуулагч мөхөс үгийн 900 дамдрнам сэргэн мандалд үүх түүх сэлэм хуй бахархагч завгүй сэгсэрмэл үгсээр зүрхээ бэлдэн алхнам хүүхэн хэлийг чичрүүлэн чимчгэнтэл зүсэж гадагшлах үгсийн хүчийг хүснэм хүмүүний дотор амьдралыг өрөөгч говьд хэлний минь шуурга бүү намжаасай цасан боронгоор нүүр нүдгүй ороолгох цастай уулын жимшиг авианд бидэрч байна. Цангасан адуу шандын усыг хүдгийтэл зариглах шиг ялгуун хилээ өөмжис чадаад захаас нь хүртэж явнам. Аава ээжээ. Аврал мэт ийм үгсийг шидээр хорь хүрч арал тэрэгний муур шиг хөхөрч хэмхэрсэн дөрөвдийнхөө аялгаар ярьж байна. Халиасан тэнгэр минь хараачаан цагаан хөхрөх шиг хаяад көвнө хөвгөө дүүргэж амьдрнамаа. Асганы хэлтэрхий өнгөрсөөр уул болдог талд адууны хөхөл мэт сул ус ганхаж байдагсан амгаан чимээ салхины дүүнтэй хатхад амгалан өгөөмөр зүуднээс орчлон бүгдийг сэрэнэмзээ. За яруу найрагч Дэвэж Яргалдаа баярлалаа. Ингээд та бүхнийхээ өмнө өндөр үлдээ нээсэн бодог цам 41 арга хэмжээний маань эхний 10 найрагч шүлгээ дуудаж та бүхнийхээ сонорыг мэдээлээ. Ингээд та нартай баярлалаа. За дараагийн 10 яруу найрагч гарч ирэхээс өмнө та бүхний өмнө уран бүтээлчдийг урин зарнаа ган толгой. За Монгол улсын гавьяа жүжигчин Усны эхийн давантай, Монгол улсын гавьяа жүжигчин Самэгийн гам зэрэг, Монгол улсын гавьяа жүжигчин Батбод гэсэн 3 сайхан гавьяатай хүндэтгэн урьж байна. За баяр хүргэе. Амжилт хүсье. Аудага мартандаа Кемер орч болдгоо. 근데 장가라 개비부터 생각하네 남편도 수마한다 남다득이 배수가도 오국을 때는 생각하잖아서 웃는 화내가 오노다 어이가 하는데 어디도 어떻든 잘가지 찾아보라고 내 목사 달려가
속동 못하소 아멘 아멘 안성으로 주여 성으로 내게 박서사 오금 어보라 아멘데 오노코르 빛내 틱틱세 오금으라치테 아멘데 За сайн байцгаана уу та бүхэн чи ямар гэрээ. Тэгээд өнөөдөр Монгол хүний оюун ухааны одоо сор болсон сайхан наадам болж байна.
энд хүрэлцэн ирсэн бүх сайхан зочид шүүгч нар сайхан яруу найрагч нартай бүгдээрээ амжилт хүсье. Сайн сайхан нэгээрээ баяр хүргэе. Ингээ та бүхэндээ урлагийн лагерсгэлтэн цэвэн арвдгийн богжим өрийн шагналт мегамарын шүлэг богдхон уулмын гэсэн сайхан дуугаар аяд өргөж бүх сайхан яруу найрагч нартай амжилт хүсье. төрийн дэглэх төмний их шүтэн хан уулна үргэлж ивэж явахын сайхан яруу нэгэргийо. 민지 보고는 아마까지 용마시네 미팅에 살때 놓들지 용마시게
За ганц зэрэг гавьтай бүгдээрээ халуун баяр хүргье. Уран бүтээлийн өндөр ажил хийсье. За тэртээ 83 онд Монгол найргийн дархан цэц агуулгын дэндвийг бүрдэж байгаа хүн төрөлхтөн дээр үг тэмээг энэ сайхан шүлгээрэн болор цомын эзэн болж тэр зэгээс хойш болор цом наадам тасралтгүй 41 дэх жилийн болж байна. Одоо үнэхээр энэ яруу найргийн энэ их өндөр сайхан наадмын энэ алтан сайхан тайзан дээрээс Монголын яруу найргийн бас олон шилдэг шүлэг одоо төрснийг тав хүн бүгд мэдж байгаа. Алдарт Бавуугийн тавгсран дөнгөтийн цоодлогсон ардын уран зохиолч 3 удаа тэргүүлжсэн. Манай Цэндийн чимэдэрч найрагч, Баяр хөгийн ичин хорлоо найрагч, Цоодлын хулан найрагчд 2 удаа тэргүүлжсэн. Энд сууж байгаа Монголын утга зохиолын ноён хоймор болсон Тангадын галсан авахай тэргүүтэй одоо найрагчд маань тэргүүн шилдэг хүрчээсэн энэ их сайхан наадам. Одоо манай Чимээхийн тэр малчин цагаан зээр Сэлб майг гэдэг энэ алдар шүлгүүд цомын тайзан дээрээс уншилж байсан. Цоодлог ши маань миний муу сайн найзан дээр тэргүүтэй тэр олон сайхан шүлгүүд уншилж байсан ийм сайхан алтан тайзаа гэж ингэж одоо сүүлд бол одоо манай галсан сүх ахын нөгөө Монголын араадо хятара мэдлэхэд би өхөн гэдэг одоо бурханд хэлэх зөвлөгөө пост банк шүлгүүд гэдэг энэ алдар шүлгүүд бол болор цомын тайзан дээрээс уншилж байсныг бид өхөн мэднэ. За тэгэхээр сараагч минь хоёулаа ч намблаг сайхан явна шүү дээ. Одоо дараагийн 11 найрагч одоо дуудана тий. Боловсон наадамд тунаж үлдсэн 21 найрагчийн эхний 10 найрагч та бүхэн шүлгээд уулзсан. Одоо үлдсэн 11 найрагчийг та бүхний өмнө өрн залж байна. За ингээд яруу найрагч Лувсан Пэрэндэ, Яруу найрагч Мишель, яруу найрагч Начин, яруу найрагч Өсөх Эрдэнэ, яруу найрагч Пүрв Жаргал, яруу найрагч Хашбаатар, яруу найрагч Эдмон, яруу найрагч Инхтөр, яруу найрагч Эрдэнэ Дадай, яруу найрагч Эрдэнэ Зулай, яруу найрагч Элбэг Төгс. Үнэхээр шижгэлсэн шинэ үеийн төлөөдөл авьяасдаг залуучууд Монголын яруу найрагт түрэн орж ирснийг та бүхэн бахархалтайгаар хүргэж байгаа маань нэр төрийн хэрэг юм аа. За ингээд та бүхний өмнө Баян хонгорын бацхан сумын хараад залуу яруу найрагч Бэлэг Дэмбэрлийн Лувсан Пэрэндэ өрж байна. Галзуугийн байшин хизээ шүлээдээ 3 дугаар сарын дундуур санагдана. Хэнцэр хүсгүй хаврын удирлаа хүлээнген сандал дээр тамхи сорон сууж хэн нэгэн сүүлчийн цас анхны бороо зэрэг орохыг хүлээнген хэдэн шүдрэг хатгалсан улаан сарнаага хогийн цэгийн дэргэд оршууд харагдсан галзуур маань тэмдэглэлүй. Сэтгцийн эмнэлгийн хүлээн авах тасагт өөрийгөө мөчгөөд Сэхэн орны дэрэгдэг цонхны кактус эцгийн өргөсийг тоолонгоо сэмхэн өсөг сониуд үдэлт бүхий өвтгдөг номын цуглуулгаан сэтгэлийн тол тудрах нүүддээ тарааж өгч байснаа энд тэмдэглэв. Заримдаа баашингаан шатааж гаа дургийн дарахыг хүснэ. Заг хязгааргүй далаан дэргэд өдөржин сунгаан бодлогсорч 100 жилийн өмнөхийг зургийн цаасан дээр буулгангаа 100 татчаад зугаацгаар эндээс зүхтмаар будагдана. Галзуугийн байшингийн дагтан дээрээс ганц нэг шүлгээ уншмаарч юм шиг гадуур голхог эрүүл хүн төрлөختн намайг шоолоо галзуу новш гээд хараач иглэхийг сонссон жаахав сухтуу ахыг гэртэн хөргөндөө өөлхийн харж ярихын сонсмоор сумын төрийн гудамжийн танхаа ирэх залуусыг цагдаад оригдаад эсэргүүцэд зүтүүлхийг харж зогсонгоо сүүдэр доор нь амгалан амьдрах шоргоолд нэгэр бүлтэй найзлаад сэтгэлээр саалуулсан эсрэг үлэг хүмүүс сүн төсөж өгнө. Мацаг өргийн ухааныг магадгүй галзуу чуудад ойлгож дөнгөх баг. Манай сургуульд бол багш гэж байдаггүй шиг миний явдаг гудамжаар дүүрэн муурнууд орилдож эсний эрхийг бүлээнген маргалтын нэгнээ барьж идсэн байдаг. Өмхөн үнэр сингэнсэн замбраагүй мэдрэгдэх түнэл дотор өргөжлөлтийг сохор өгөн нохоотойгоо сууж байдаг. Үндэ тэр өгөн сохорч төш баг. Үүм гэр чадварсан гадаа гудамжууд шонлаасаар хоолгүй хүмүүсээс үүмэр талхсандаа өөрийн ертөнцид оршдог баг. Галзуугийн байшингийн дээвдэр бичсэн тэмдэглэл минь гадаа гарвал цаазаар ахуулна. Галзуугийн байшингийн цонхоор хуул бичсэн шүлэг минь
гадаа хүмүүс уншвал шоод нэ. Зооны дараагийн гасан шиг хамтж ирээ яаж. Агшин тавиад явчихсан. За. Дараагийн яруу найрагчийг та бүхэндээ танилцуулъя. Эрдэнэт бот Орхон аймагаас ирж оролцож байгаа яруу найрагч Ганбатын Мишель. Мишель маань жүжигчин, найруулагч, жүжигийн зохиолч юм залуу байна. Санаа. Надад амьсгалах хагаар эрхчлөө олгооч гэж чамаас би гоё. Мастер Маргарита. Бурханд мартагдсан газар. Бурханд мартагдсан газар тэнгис хэрэгтэй. Нэг хөлөмж дотроо улаан лойд өргөст хэмхээс гадна хүлээж твсний гэрчлэл мэрэгэн ухааныг тарих, тэрнийгээ соёолхийг харахын энд услахаа мэдэх, түүх болж хөх бэхт өдөр цаасан цомдлуулгаач гадарлах цангасан энэ хүүдч бас тэнгис хэрэгтэй. Хоёр, Бурханд мартагдсан газар зав хэрэгтэй. Аманда хазааргүй төрлөختөн сүсгтэй хэмээн вааглавч аминда зүрхээ хуурч буйдан энлэх сац суургуудаас ичих агва пирамидыг хараад удаан ширтээд нууцад нэвтрэхгүйтэйгээ эвлэрэх агшин тэр мөчөөс нь дэнлүү барьсан гэрэл зургал үлдэхээ зөгнөх аялагч энэ хүүдч бас зав хэрэгтэй. Бурханд мартагдсан газарт сэлүүр хэрэгтэй. Долоон бяцхан өндөгтөө долгон шаазгаан үлгэрийн жинхэнэ хохирогч нь үнэг юм шиг хар төрөөд доошоо харвал буй биеэр нь сорчих юм шиг их усан гараараа алгадаад жигжигхэн огтон самган шаазгаа фарисеанар шиг жигтэй уншигтаад одоодоо амьдрахыг одооноос хүсэх болох үед тэнгис хав харанхуй болчихлоо. Одоогүй энэ хүүдч бас сэлүүр хэрэгтэй. 4. Бурханд мартагдсан газарт завих хэрэгтэй. Түлээчид хангинуур сүхээ ирлэх зураа тамхи ороо. Түлэнхий махны үнрээр нэгнийх нь ичимдэг луужин мэд түүдг рүү заан. Аймад бяцхан шинсээс өөрцгүй атал сүх далайх нь хүчингийн хэрэг гэдгийг ой тандаа төрсөн дорсомжтой нэгэн үүрээр сүхээ таягдан үүр дээр завируу алхлаа. Загсчин энэ хүүдч бас одоо загас хэрэгтэй. 5. Бурханд мартагдсан газарт чих хэрэгтэй. Нэгэн жимээр одмогцоол тэр жимээрээ ирэх үхэр сүрэг шиг нэрээ тийм уйдгарт зонтой гэж нөхөр минь хэлж билээ. Төдхнөө үхрэн байгаад хүүдийтэй мөнгө болж харагдах Эрдэнэт хот минь дөмөгхнөө чиний чихэн Давидын дуулал шиг нэвч шивгэнэ. Дуулах энэ хүүдч бас одоо чих хэрэгтэй. 6. Бурханд мартагдсан газарт гал хэрэгтэй. Хараач, хэрээг, ажаач. Өглөөд тэр хошуунда Библийн 322 дугаар хуудсыг зууж ниссээр өн эртний тойронд хүч дар мантхыг хараад үдэш иргэн нар жаргах зүг рүү жигүүрээ тавьж үйлийн үрээ өнөөх судрын нэмгэн хуудсандаа ороож тамхилах гин үүр гэргүй мань шуунд хин гал хайрлах үйл зурагч энэ хүүдч бас гал хэрэгтэй. 7. Бурханд мартагдсан газар бурхан хэрэгтэй. Шившгэ гээж эцэлцгээхийг минь Тэнгэрийн элчис хүлээж залхамгцаа. Шинхэн далавчаа бие биестэй гайхуулж 6 дэлбэтэй ногоон цэцэг үнэртэж солиормогц. Сангийн бойпрууд нь тийм ургамал нэрд суугаад өөрсдөө үнэмшихгүй сайхан том асуултын тэмдгүүдээр ойлгохтон хүн төрлөختн тэрнийг нь үүл гэж нэрлэж томьёолж танихтээд хүршгүй тэр өндөрт бурхныг төсөөлж тачаад 21 зууныг арай гэж давлаа. Тэгэхээр бурханд мартагдсан газарт бурхан хэрэгтэй юм бишээ. Хүнд мартагдсан өнөөдүүд маань өглөг шидэгч ойлгочингууд болох бид нар л хэрэгтэй. За баярлалаа. Одоо та бүхний өмнө Монголын зохиолчдын эвлийн гомбын Сэродын нэрмжийн шагналт
хайрын шүлгийн цагаан уул намтны тэргүүн ширнэт яруу найрагч сайн жаргалын начин гөрж байна. Энэ жил говийн догшин ноёуд Дөлдөөтийн Данзан харамчаагийн нэгний гисний 220 жилийн болж байгаа байна. Тэгээд дорны дотоод гоо сайхан гэдэг шүлгэн шийа. Дорны дотоод гоо сайхныг нэгчгэд үдшийн говь дүнэ мал хэвхэн цолмон моддод тод сонсогдож үлгэрийг л тэд өөр хоорондоо шимнэлдэн эцэлдэж байна уу гэлтэй догол мөрөөс инхэл мөрийг хайх шиг нэг нэгнээ харан тоглоно. Дорны дотоод гоо сайхныг хэмчгэд шонгийн өрөө дээр хар хэрэг үздэл цайрах өөрийг хэн бөөвж шанх тэлээ сэгсрэн үрсэх хүлгийн ям цаалтанд зочин сэрээд догшин будагтын аялгуулж явсан говь руу хангаан зүгээс салхисгана. Дорны дотоод гоо сайхныг тэмтэрэхэд сахлаа эмрэн дуран тавьд суусан өвг минь сайхан дэлхийн нэгэн толгод дээр чулуу нэмээд долоон бурхан мод руу цоройж тэмүүлсэн буган чулуунд үлдсэн шиг санагдана. Дорны дотоод гоо сайхныг амтлахад ус руу цуух адуун сүрэг уудмын холыг сүүдэртэйгээ цугамсаар уран торгон зэрэглэн хоосныг газрын хээлэнд туураараа бичигдэж домгийн асталт цаг хугацааг муутуу цаас шиг өрхөн. Дорны дотоод гоо сайхныг үнэрлэхэд цас унах чимээг цайрах борооны үзүүртээ зангидж суугаа ээж минь цайныхаа дээжээс тогруу дүнтсэн зэлгэн тоямдор цэцэгсэн дотоод мөн чанарын минь халил байц дээр зөксөө өвгд эдсэн сүнсчиг үзэгдэн. Дорны дотоод гоо сайхныг чагнахад сэтгэлийн минь аг чиггүй нам гүм дугаалуулдаг хүсгүй сэмэрхэн үлмээсээр он цагийн эцэнд сэтгэлээ тохож орхиодох нь даадуу ширт зөрүүлсэн үлэмжийн чанарыг цээжний ханамд нөр цурайлуулах мэт сонсогдно. Дорны дотоод гоо сайхныг харахад хажуу дэргэд тамхилт зогссон агуу наригчид бодлоо нүцгэлж үлдээгээд хаяа хэрхэхгүй тэнгэрөөд цувныхаа хормоог далдалсаар дэвсээр одох нь дэвтрийн завсар хатаагдан үлдсэн намрын навч дугаа бодол дүүрхэн гашуун дэвтрэгнэ. За яруу найрагч сайн жаргалын начиндаа баярлалаа. Их хадуун зүрхсэтгэлтэй их дулаахан цаахан шүлгтэй залуу байгаа. За одоо та бүхнийхээ өмнө Өрхангай аймгийн Төвөрг сумын харьяа яруу найрагч Дамбаагийн өсөх эрднийг танилцуулж байна. Дашрамд өгүүлэхэд манай өсөх эрдэн маань та бүхний сайн мэдэх Мантухай хатан киноны Мянхай баатрын дүүгийн хүүхдээ царай дүрхийг төстэй байгаа үстэй. За амжилт хүсье. Баярлалаа. Би содлогчлаа. За том улаан наран дор гэж шүлгэд өгдөө. Мянган жил мандсан том улаан наран юу ч болоогүй юм шиг мандаж ил байсан тэр цагт хоёр дэмэнд ачааж хөдөлсөн нүүдэл холыг зөрөө дэнхэн алхууж одсон хойноос нь сүү өргөж үлдсэн айлын хөгшин хуйнган барьсаар зэлрүүгэн явсан талын бор толгод дээр дуранд суусан өвгөн танихгүй хэдэн адууг нэг нэгээр нь зүслэж байсан хос мортой арилчин тэр өвгнөөс сургасансоо хойноос нь цогцолсаар одсон орчлонгийн өдөр хоногуул босон будгийн зураг шиг тодхон байхад орон нарын жарахын үед сүүдлэрийн хүүхдүүд тоглож байхад хос мортой арилчин эрлэн болоод эргэж яваагүй шалтгааны хоёр тэмээтэй нүүдэл буйн сэлгээд буцаж ирээгүй учрыг шүүрс атмаар цогцооны уртад нүүдэлж явсан амгалан түүхийг сүүлчийн удаа дурсах хүн холдсоороо мэдрээд байна. Мянган жил мандсан том улаан наран юу ч болоогүй юм шиг мандсаар хөдөө талын зэтэртэй цавцагаан гэрүү сүм шүд шиг ялцаж байсан тухай хөх өвгөн хашин мөрөн давирсаар бөг шогшоод ирсэн тухай ишиг хургны хараас гүйсэн хөл нүцгэн жаалууд шидсэн чулуу шиг жавхадаж одсон тухай энэ гонгоноч бодог бойлох нь ямархан шиг хайсан тухай дүнгэр хөөрөх өвгний хойж амтад чихэр шиг сайхан байсныг дүнсэн тамхиныхан цэнхэр утаа мартахын аргагүй содон үнэртэй сүү дэврэхэд уулаг алдсан хөгшин гэр дүүрэн инээдэн болохыг сүүлчийн удаа сонсох хүн ойлгон байгааг мэдрээд байна. Мянган жил мандсан том улаан наран юу ч болоогүй юм шиг мандсаар маргааш болон тоох
буй орхиж үл болох гэрэл тэр өдрүүдий том улаан наран дор тодоос тод санаж явахыг би хүснэ. Баярлалаа. Одоо та бүхнийхөө өмнө Завхан аймгийн Тосон зэмлэл сумын харьяат Монголын үндэсний олон нийтийн радиогийн сэтгүүлч хадагтай Тогтох хоёрын пүрэв жаргал таныг урьж байна. Ганцаархөх өмбөрцөг минь. Ганцаархөх өмбөрцөг минь. Үйлийн мөр боловсрч чанаад өртөө бүхэн жаргалт хүргэд чивчмээгүй нуусан бүнгээ өөрч урсаад байгаа нулимсаа хичнээн удаа залгсан бэ. Гинэн тамаагүй бүхний уучлан боддог гэрэл бүрийн тань тоогоор одод инээмсэгдэг. Мөнгөрөх шүн алтрах өдрүүдийг угтаж мөрөөдлөө ярьж өгсөн жаахан охиныг хайрлаж өр зөөлөн ингэртээ өчнөн үрсэн ивэж өнөөдрөөс маргааш өөрийн зөөсөр байна уу тэрсүүд мөхөр үрстэй байдлаа та төвчд сангирсан өдрүүд байгаагүй мэд тэмүүлсээр дахин мөндөдгөө ганцаархөх өмбөрцөг минь өглөө бүхэн надтай хамсардаг та минь өрцлөөст нь унсан бүхэндт нь хайртай үүрэндээ хүлээ хөрстэй өдөр бүр бодаа зөөх үрт амтан бүхэндт нь хайртай үнэн минь ийхэн төдий үргэлж гэрэлтэх мандалтаа бүхнийг багтаагч ганцаархөх өмбөрцөг минь хиймэл нуурын хөвөнд уужрахын суугаа хүмүүс хэдэн зууны тэртех уйдгар гүнэгтэн мөн үү аврал бүхнийг өөрөөсөө хайхтун арай ядан бүтээсэн цөөрөмхөндөө шумбнуу зүдүүгээ бодлороо зохиож олдог зоргоороо монхог хүмүүний аашинд унжрал хацдын гашууныг өчнөн амссан бичөө анхарч аргаан барахтаа гасан уйлсооноо ганцаархөх өмбөрцөг минь харин сүүл додны хүйтэн туяанд хайрагдаж үлдэхтэй шархалдаг та минь хан хамхарч өнөн хурсан дэлхий минь хугархай бүхнөө та өөрөө засах юм хагархай бүхнээ та өөрөө хөвөрдөх юм боловлох зүрхээ золгортод битгэж хүлээсэн бусдын зүрхэнд нухлагдаж үдсэн бич сөрөвтэй хин өөрийгөө эдгээд сурсан хэтэрхий уншигтай ганцаархөх өмбөрцөг минь ээ. За пүрэв жаргалтай маш их баярлалаа. Энэ бодог замын тайлан дээр бүсгүй нэмрүү хоолойны дуу сонсох хичнээн сайхан байна. Хөг нь гарсан хөгжим шиг муу сараар ганцаараа чахраар суугаад байлаа. За дараагийн яруу найрагчийг та бүхнийхээ өмнө урьн залъя. Сэлэнг аймгийн Шаамар сумын харьяат яруу найрагч Ган төмрийн Хашуатар утга зохиолын ажилтан мэргэжилтэй залуу яруу найрагч байна. Ой дутагдлын ой гэдэг шиг. Нэг тэр доор хисаа дохон ингэрт шургааг бүрээрээ салхи цоолсон хуучин өвлжөө цуурдан шавсан өтөг ховхорход хурсан жавар оргон үжирсэн тушаа шонгийн хөлд өвлийн сарыг дүүжлэн цаг хугацаа зөөж барлгүй үлдээсэн захилдаг голдгүй хатсан өвс дээврийн нүхээр зухиж үзэгдэх нь дэлхий уруу харсан мэт хоёр хол очоод уйлан гэхээр ой байдаг суманда холцоор арчууж хатаасан хор шарын нулимстай хүйтэн тийм өдрийн хөвд холгох хатууг хожуу бодон суухад хөлмөн юутай балчир гурав гүйхэн усны бүлээхэнд зэгсний сүүдэр бүхий гүн цүнхээс имээсэн дун хорхоо зэх шавар хатах эргэрүү шанаган хорхоо өсчин шанган суугаа миний шанааны ус чихтэй цагаан хайргандах ангасан чулуу цөхөрсөн цаглайн дуун хагарна цуурт үлдсэн зовлонгийн завсраас цус шиг ус чимээгүй туслана дөрөв
хуурай хуш салхина модон хаалга шиг чихрэн хугарч мэдэх түүнээс хувирал хүсээд хэрэггүй атаад нэг тижээх шугуйн араат нь өгсөн бид амьд аньсны гашууныг шууны нүд зуугаад аль эртий зохио уулгуу зөөн агшин хоромдол тэд амьд мөнгөлөг булаг засны амьсгал унтан мөр мөрөө дарсан зулцхан модод байл. Баярлалаа. Одоо тавхны өмнө гинтэнгийн өмнө дэлгэр сумын харьяат залуу яруу найрагч Яргал сайхны эдмоныг урьж байна. Ээждээ очиж үзүүлэх нь. Уйлдаа гэсэн шиг л бороо тослно. Урд эртийн аавын гэр үлгэр мэт санагдах болсон. Уулыг хүртэл ээжигийн санаж харуулдах. Уудам юм аа энэ орчлон. Ээждээ очиж үзүүлгэсэн. Уулын цаагуур наран жаргасаар л байна ээжээ. Уртын урт өдрүүд өнгөрчл байна энд. Ой гуниг цээжинд хүндүүрлээд уйлмаар санагдвч нэг л болохгүй. Санаа алдахад салхи өнгөдөөд санахын хүнд цээжинд хүндүүрлэн зүүн зүгээс нарыг хүлээлгүй. Зүгээр л бүвэн дууг тань сонсмоор санагдана. Бурхад хүртэл алдаж ундаг орчлонгийн бүрээ дээлийн ингэрч шиг л гунигтай амьдралд бусдын адил зовж амьдрсан ээж нь буцаад ирэхтэй нь хэдийд вэ? Ямхын жалгаагүй баяр гунгийн яруу он жилүүдийн уртыг ядчил хүүгээ яруу найрагч болно гэж итгэдэг байсан таньда яаралгүй ганц сайхан шүлэг биччихэд очихсан анхны цас орж байна ээжээ амьдрал энд нэг л тохгүй амжиж дахиад уулзахгүй гэж бодохоор амьсгалах хүртэл хүндүүр санагдана уйлдаа гэсэн шиг л цас аялна урд эртийн аавын гэрд яваач мэт санагдах болсон уул хүртэл ижийн болж үлдсэн гэхээр уйлмаар юм аа энэ амьдрал гадаа хүйтэрч байна ээжээ газар хөлтөн хийсэн ээждээ очиж үнсүүлэх нь. Баярлалаа. Одоо та бүхний өмнө Донгойнгийн гол ухтаа сумын харьяат яруу найрагч Боролживын инх төрийг урьж байна. Он жилүүдийн тухай. Өчгөн өвөрөх он жилүүд миний хамгийн өнөж амраг миний нүдэнд нүүрэндэн суусан үрчлээ тэдний явсан зам нь юм нүдэнд минь харагдах бүхэн түүний элээсэн оймс юм нүүдлийн шуудуудсан ч эргээд түүний амьсгал юм аа. Харлаг тэр зогсоолоо зогсох нь орчлог тавьдаг хартсан юм хөрөн бүргэл өндөр самхарх нь оргилгүй ганц үнэн юм хамхуул хийсээр нутаггүй довтлох нь мөнх босын эхлэл юм хан их болос хадан ангалаараа зэтгэх нь хатуугч хэлэх хууль юм аа. Цас уйсаад бороо болж бороо цацаа цас болох нь их хувирлынх нь эхлэл юм сангины хавьяаг дуунгаж хөнгөнүүлээд цахилгаантай хоршуулах нь их сүрлийнх нь дохио юм тархиныхаа хөвчлөөр мөхлөө хурдсгах хүмүүн заяад түүний ол тарсан наадга юм тас харанхуйн огторгүйгээс таатай харна тэр чигээрээ шатсаар өгдөг тавилын юм аа. Нүцгэн буцаах гэж нэг л тусдаар тарьсан үрэн юм би нүүдлийн хөх баригтайгаа нүүр судлаа шатах 10 юм бас он цагууд өөрөө таавараас ажиллаж яваач гэсэн олон давтамжинд нээлгэж онгосон хөх тэрлэгэн юм би онгосон хөх тэрлэгээ тайлаа чимийг өмсөх гэж он цаг ямар ихээр хүсбий би мэдрүүлсэн он цагуудын бууртаас удраагүй байхад санчиг нь хэр болчихсон болохоор одоо цагтаагаа би амгалын хөшлөөрөө эвэрлэн зай. За, гол ухтааны наригчтай баярлалаа. Гол ухтаа гэхээр одоо 1995 оны болорцоонд хөөрлийн шүлгээрийн төрүүлж байсан аатай омогтой их найрагч Барнангийн дор чулуун найрагч өөр ирэхгүй бодогдож байна. Танаас нэг л хөдөө өнөртөж байх ч вэ гэсэн чи тэгэхгүй яадгүй бэ? Тэр чигээрийн би чинь гол ухтаа юм шүү гэж ингэж хэлж ирсэн. Ийм сайхан найрагч одоо санагдж байна. Одоо та бүхний өмнө Дорногойнгийн сайн шанд сумын харьяат Монголын зохиолчдын эвлэлийн болон Гомбын сэродын нэрмж шагналт яруу найрагч
Инх Баатрын Эрдэнэ Дадагаан урьж байна. Хотодын нутаг сууж шүлгээн төрөвдөг ийм найрагч байгаа. Загасны хэлээр гэдэг шиг үүшээ. Харанхуйн бодисыг дээш бэлдэн сутгаж хамгийн гүн онцлог болгоод харахаас цааш бодхоос цааш цагаан заацаас одод тесрэхийг харж болдог. Оргүйн давлгаанд оддоор баримжаалан зүлхийн аялыг лээж оргүйд эргэж нэгцээр ор мөргийн орондоо эргэлцээр л байдаг. ертөнц хэмжээгүй эс оршин орсоор л байдаг. Зах хязгаарынхын туулийг хэмжээгээд загсны хэдлээр ярилцмаар байвч ертөнц дүлий. Салхины магнайд уус ноёлуулан аянгийн ташуур ороод уулж сая жилүүдийн зун бүхнийг тэмдэглэн цэцэг ургуулахыг хүсдэг. Мөхлөг усан засаргаас нь их усан гай үүсхийг далай цэлэгцтэл харлаач мөн хүү тусын догшроноос имэж шамдны ороод май өнгөтгсаар л байдаг. Хорвоо цэцэг засны настай эргэлзээр л байдаг. Зун намар өвөл хаврыг нь мэдлийгээд загсны хилээр хүүрлэмээр байвч хорвоо дүлий. Засны ширхгийг зорж сийлээд бадам цэцгэн дээр бурхан чимгэллээ. Анхны өвгтэй минь нас чацуухан бурханы насыг хинч мэдлээ. Цагирган хуй эргэлдэг шиг буурал түүх давтагцаар л байдгийг мэдээд амьсгаатай амьтай үгэн хэлгэж хүн хайрлахын тухай дуу зохиолоо амьдрал хэлмэрч хүн шиг дохиож хүн шиг надтай оршсоор л байдаг. Зүрхэн сэтгэлэн бодлон өөртлөн амьсгалсаар загсны хэлээр дуудалтмаар байвч амьдрал дүлий. Сахал угах чимээгэн чагнаж би бодолтойгоо өдөрсөн саруулсаж салмий чимээнд наран ханхыг зүтсэн замбуулан дундах их нутаг сүнсээрэн чөдрөлдөн амьдраад загсны хэлээр хэн нэгэнтэй уултгийг өгч би өөрөө үлдэрсээр байна да. За Эрдэнэ Дадаан найрагчдаа баярлалаа. Дараагийн яруу найрагч Дорногов аймгийн Айраг сумын харьяа. Алтангуудын шагналт яруу найрагч Дорч Нямбогийн Эрдэнэ Зулай. Зөв мэдрэмжээ би алтан умайдаа нуулаа. Зүрх сэтгэл минь одоо л эрх чөлөөгөн оллоо. Зүсээ хувилгаж хэвлийд минь шургасан үгс минь зөндөө удаан хүлээсэн миний ам бүлээхэн шүлэг минь. Өчүүхнээс өчүүхэн чамайгаа би өөрт минь ирэхгүй тухайд өөртөөгөө маргаж өөртөө мүрийзэж өглөө нарнаарч үдшийн сарнаарч өөртөө мис тулгах шиг явлаа. Намайг гад үзэгч голыг минь гогдогч хүмүүсээс нарны гэрлээс зүхтах шиг зүхтаж явлаа. Харанхуйд ганцаараа нойргүй хөрвөөхтөө хаанаас ч намайг олоод ирнэ гэж хүлээлээ. Тахилтай овоод асралт хөх тэнгэрээс чамайгаа сураглан нар зүв горооллоо. Таалалтай бурхад таалалгүй ч төгрөөсч чамайгаа л нэхэж өвдөг сөхөрлөө. Хилээ хазмаар тас хазаа залгимаар хэцүү өдрүүд надад одноос жолон байлаа. Үгээ цацмаар шүлэг болгоод тараамаар уйлд шүнүүд ээжтэн одноос олон байлаа. Гэтэл одоо зүрхнээс минь нургах зүрх чинь судснаас минь салаалах судс чинь зүрхнээс минь шахагдан судсаар минь гүйж зүрхийг чинь услах улаан цус минь дөнгөж бүрэлдэн буй шин дэлхий шиг дэндүү хол орших нууцлаг гариг шиг чимээтэй гихчээр хэвлий татуур минь чинэрсэн халуунтай буцланхан байна. Зүүднээс минь тасарсан зүүдэнд минь одоо чи өнөгчлөнхэн байна уу? Совингоос минь тасарсан совинтой хамт ээжтэй л ирэх гэж яаранхан байна уу? Үрмэн чи ээжийнхээ сэтгэлээс минь тасарсан сэтгэл болоорой. Уйлан тасардаггүй орчлон дирээд мэдрэмжээс минь тасарсан мэдрэмж болоорой. Өрмөн чамайгаа би үлгийдэж тэрхтээ шүлэгнээс илүү шүлэг болж хувраад нарнаас илүү нар болж туяараад тэнгэрээс илүү тэнгэр болж дүүрээд мичэд лугаа адил шөнөөрч гэрэлтнэ миний хүслийг гүйцээж өгөөрэй. За Эрдэнэ Зулайдаа баярлалаа. Энэ Дорногов аймаг чинь ер нь хурдлагын ашигтай нутаг юм уу? Энэ бодол цомд чих олон дунд Дорноговынхаа оролцож байна. Их сайхан шүлэг уншиж өглөө баярлалаа. За дараагийн яруу найрагч бол Дундгов аймгийн Уугуул, Хөвсгөл аймгийн Суугуул,
сэтгүүлч, утга зохиолын ажилтан, яруу найрагч, ороолонгийн элбэг төгс. Надад ганцхан зүйл хэрэгтэй. Нэгдүгээр сараас надад ганцхан өдөр хэрэгтэй. Нэвсийн хилцаас дарсан, уйдгартай дуу гიშгэлсэн. Цагийн зүү магадгүй урагшаан тэмүүлхэн байсан. Цамцсан цонхон дээр гарынхаа гийг үлдээгээд сарвал дулаахан гэртээ номын хуудас сэргүүлж харуулууд манаж аавынхаа эрхийг хүлээгээд нэгдүгээр сараас надад ганцхан хором хэрэгтэй. Наргүй бүүдэр тэнгэрийг навчгүй модод чимгэлсэн наадаг зураг шиг хот салхинаас өөр хөдөлгөөнгүй найдах хөнгөө амьдрал санаамар үргэлжилсээр хүйтэн өвлийн гүнд хүндэт зочин мэд заларч хүүхэд насныхаа дурсан жүхэн шингээд нэгдүгээр сараас надад ганцхан дуу хэрэгтэй. Нэвсийн хилцаас дарсан цангинд салхи эсгэрсэн цагийн зүү магадгүй урагш тэмүүлхэн болсон цамцсан чулуун дээр гагц удаггүй үгсэл тодорход хүйтэн жихүүн тэнгэрийн дор зарлан суугаад хүмүүний мөрөөдлөөс ангид амьдрал үгийг сэтгэнэм. Нэгдүгээр сараас надад ганцхан шин хэрэгтэй. Нэлэнгүй цас сүудэрчсэн, нэрлэхгүй сар сүмэлдсэн, дэнгийн бүдэгхэн гэрэл ертөнцийн амьдрал бүлгэдэхэд дэргэд орших бүхэн ердийн зүүчиг сүмийгээд гэр дотор гэрлийн тухай түүнээс ангид төсөөллийн тухай гинэт сэрсэн бодолдон хөдлөгдөн гэгээти шалхан одно. Нэгдүгээр сараас надад ганцхан бүч хэрэгтэй. Нүдгүй цас шуурсан, нүцгэн модод шуугсан, дүнсгэл саарл тэнгэрт нь навчсын сүнс бүжсэн, дүрсний хэмнэл дээр нь нарны талд гялцахад зүрхний хүн дүүрсэн мордын төвөргөөнийг даган зүрмэглэгч биш сэрж бишин хэл хязгаарыг давна. Баярлалаа. Ийхүү хоёрдугаар үзэд сүлгээн дуудсан эрхэм найрагчдаа бүгдээрээ халуун баяр хүргье. Одоо та бүхнийхээ өмнө Монгол улсын гавьяа жүжигчин Батолдон хүндэтгэн урьж байна. Сайн байцгаана та бүхэндээ сайхан орой мэндийг хүргье. Монгол улсын соёлын тэргүүн ажилтан хөгжмийн зохиолч Сүхбаатарын Батбүгийн хөгжим